Чамайг ингэдэй. Намаа ирдэ. Намаа ирдэ чи юм шийдлээдтэй ямар авьяас үүсэхгүй. Дуусуудаг. Яа тэгвэл би чамд амжилт үзээд авьяас мундагсаа үзүүлээрэй гэдэг энэ бүх PC ондоогоо бид гэдэг. PC ондоогоо сэрсэж байгаа дөндөр болоорой заа юу. За. Яа мэ. Амжилт. Тэлси чамаг гэдэг вэ? Намаа ирдэ. Намаа ирдэ нэг настай. Таван нас хоёр настай. Хоёр нас таван сартай байхаа тийм ээ? Харин тийм байх. Аха. За тэгвэл өнөөдөр гурван найзтай ямар ямар аваас үзүүлэх үлээ? Дуушуулдаг. За тэгвэл дуугаа дуулаарай. Ямар мундаг юм бэ тий? Тийм бэ. Ястай мундаг юм бэ. За тэгэл одоо шүлээ авшираа. Хавай нууди. Амар гой шүлэг уншсан юм бэ? Бас өөрөө мэдчихэе юу? Оо за за за. Айсаг таадах уу? Таалах. За, айсаг таалгараа. Мөнгө мөнгө ягтэр өвө. Сар. Ха, гөрөөс байгаа юу? Таа ягтэр өвө. Нар. Мөн. Ха, өөрөөс байгаа юу? Бага. За. За одоо тэгвэл гурван настай гэр бүл ихнийгээ танилцуулаарай. Аав яа гин гэдэг вэ? Манай аав атанад гэдэг, манай эцэгнийд манай дугаар юу ээ? За, гэр бүл ихэндээ одоо мэдлэгээ төлүүлээрэй. Атаа атаа юу ээ? Таатаа юу дүү таатаа юу? Өдөр нэмээ таатаа юу? Тэвээ таатаа юу? За, гэр бүл ихэнд бүгдээрээ мэдлэгээг нь сасаад одоо баярлж байгаа ах тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Аха, одоо харин нэг гурван талангууд нэтэ нэрээ заа юу? Нэг хайр гараа. Манай нэг зөвөр бэлэг гарч ирэв. Аби зүг зүг. Тара! Яа ингэж манай нэвтрүүлэгт оролцсон гэж юм? Бангаар эрдэнэ парламент төв нэг цаг өнгөө даглах гэх юм бичиг писа ондаатай бэлгэлж байгаа шүү дээ. Яа бэлгээ аваарай. Уршаар, ташаар. Яа бэтэ? Бэтэ. Засан нэ нэтэ? Тэ. Чамаг хин гэдэй? Аян бодор. Аян бодор чи мишээл найдстай ямар авьяас үүсэхгүй? Дүүд үүдэг. За, за тэгвэл найдсан чамд амжилт үзээд PC ондоогоо бэлгэж заа юу? PC ондоогоос сэрсэж угаад өндөр болоорой за. За. За бай. Амжилт. Сэмэн үнэ за. За танилцъя чамаг хин гэдэг вэ? Аян бодор. Хэдэн настай? Өнөөдөр гурван найзтай ямар ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Дуудаг. Наад дуудаад удаарай. Дуудаг бамбак бүрүүд идэм гуудаг дандаанаа гуудаг танаг авдээндээ дүрээ бутаг мэн нада нирээ эдээд үгдөө дудандуга өдөөдээ дудагийн нэ дуудаг ада. Хавай үргүй! Зөв таадах уу? Тэг. Таа, зөв таадгаарэ. За, одоо гурав найзтай аав ээжигээ танилцуулъя. Аав таа, ээжээ таа. Ана таа, уу таа,
За, хайртай бүх хүмүүс нь мэдчлэгийг нь хүлээн авсан байхаа гэж бодож байна. Тэргүй яах вэ? Атаар номог 3 талангууд нүдэн нэрээ заяа. 1 2 3. Манай найз зүгээр бэлэг гарч ир. Аа би даа би зүгээр баг. Тараа! Манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэ за баяртай. Баяртай. За сайн уу нэ за? Сайн. Чамаа хин гэдэг юм? Гамбаяр. Гамбаяра? Чи бонго найзтай ямар өвсдөлх үү? Дуу шүлэг онсох. За тэгвэл ямар дуулах юм? Гур алаг бөмбөг. Яа ястаа мундаг. За тэгвэл найзуудаа авьяасаа мундаг сай үзүүлээрэ. Ингээд би чамд амжилт хүсэж PC ундагаа билгэж чинь. PC ундагаас эсвэл зугаад өндөр удаараа заяа. За. За мэ. Сайн нэ за. За чамаг ин гэдэг вэ? Амбай. Хэдэн настай? 5. Аа, өнөөдөр 3 настай ямар ямар аваас үзүүлэх үү? Дуу шүлэг онсох. Аа, тэгвэл дуугаа дуулаарай. Гур алаг бөмбөг, буруу тишөө өгөрдөг, дандаа намайг гүйлүүлдэг, чамайг авдаа хилэндээ. Нүрэ бутдаг бахан чи, нэрээ надаа хилээч, тусан зургаа үзүүлээч, тусангийн найзууд болцгоё. За. Одоо энэ шүлгээ уншаарай. Амрах дэлхийн амтар зүйнээ, алтан дэлхийн гоёхан өнг. Асрах борооны дуртай хамт, амин дэмээг бүдэлж байна. Хосгүй амтад бүтхэн жимс, хорвоо дэлхийг шимэглэж байна. Онцгой таалгах байна за. Таалгана. Таадгуул онцгой таалгаарай. Махчиг улаан малгайч салаатай тэр үвэ. Дахиэлтэй. Махчиг улаан малгайч салаатай тэр үвэ. Дахиа. Шинжуу юм болов? Лон! Зөвөөд. Аан за. Өөр асгаа гай юу? Байгаа. За, талгаарай. Бомбогор хөөх тэр юу ба? Хэ? Энд дотор бомбогор хөөх тэр юу ба? Томас. Аан за өөрөөс гоё юу? За, гоё гоё янзэг таалгасан нь маш их баярлалаа нэ за. Одоо ирэн аав ээжигээ танилцуулаад манай аав нэрвүү гэдэг манай ээжиг энэ юм гэдэг манай дуу ганхуу гэдэг манай ахыг өргөл бол гэдэг. Таад бол гэр бүлийнхэндээ мэнчилгээ төвшүүлээрэ. Аав ээж таарч дуудаа хартаж багтаа ярьдаг шүү. За гэр бүлийг нь мэнчлэгийг нь хүлээн авсан махаа гэж бодож байна. Тэргүй яах вэ? Хаталаа мөн 3 талангууд нүдэн нь шүү заяа. 1 2 3. Манай найз зүгээр бэлэг гарч ир. Аа би даа би зүгээр баг. Тараа! За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэ. За баяртай. Баяртай. За сайн уу нэ за? Сайн. Чамаа хин гэдэг? Инкрема. Инкрема? Чи бонго мочог мшээл гуруу нэгтэй ямар явис үзүүлэх үү? Нага дуу шүлэг гонсог. Яа тэгвэл энэ чамд амжилт үзээд авьяасаа мундаг сай үзүүлээрэй гэж PC ундагаа бүлгэж чинь PC ундагаас зөвсөж жоод өндөр удаараа заа юу. За. За мэ. Сайн байна уу нэ за? Сайн. За танилцъя чамаа хин гэдэг вэ? Инкрема. Инкрема хэд настай вэ? 5. Өнөөдөр 3 настай ямар авьяас бүлгэж ирсэн бэ? За крема байранда зогсоораа жаахан ишээ зогсож. За. Аа. За тийгээ дуугаа дуулаарай. За. Ава бэмар суулсан балжуйн. Эхтэй бэмар суулсан балжуйн. Дэвтэр дээр зурсана. Нилгээ дээр мансана. Уваа зэжэр хоёрдан. Урд урдаасаа харсана. Баярлалаа. Баярлалаа.
Тэгэхээр чөлөө ширээ. Овоомын гэртээ уудам тал, эмээмэн гэртээ зэлмэг тэнгэр, аабын гэртээ хангал уд, ээжмэн гэртээ гэрэл мал, аахмын гэртээ уран хаад, эгчмэн гэртээ гурлаг зэлтэг, дуумын гэртээ бужин туусай би өөрө гаргай мэлээ. Авай бүргий! Анцгад алгараа. Араа за микрофоно битээ оролтоороо заа юу. За дахиад хэлж. Газартаа холхан байдаг тэр юу вэ? Төмс. За өөрөө суугаа юу. Хан хан доо хан хан саа хэрэг дигээ тэр юу вэ? Нахаа. За өөрөө суугаа юу. За тэгэл одоо гурав найздаа аав ээжгээ танилцуулаач. Нэртэй нэг гээд ямар нөгөө чэн дайвч гэдэг ахын маань томоохийн гэдэг ямар нөгөө нэч байна гэдэг. Тэгээд нэмээ нөгөө гэдэг нөгөө өвөө томоо хоо гэдэг. За тэгвэл гэр бүлийн та мэдлэгээ дэвшүүлээрэ. Сата байгаа мó? Аа? За карта хүмүүс бүгдээрээ мэдлэгээ нь хүлээ авсан баха гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Одоо харин намайг 3 даалгаар нүдэнд нь шүү дээ юу? 1 2 3. Манай нэг зүйл бэлэг галж ир. Аа би даа би зүгээр бог. Баярлалаа. Мочог мишээл гурав найдтай ямар авьяас үзүүлэх үү? Дуу шүлэг ансаг. За тэгвэл намуна дуу мундаг сайн дуулаараа шүлгээ бүр мундаг сайн уншаарай заа юу. Тэгээд эцэг чам амжилт хүсээд PC ундаг үлдчихин. PC ундагаас эхлэж жугаад өндөр удаараа заа юу. За. Таама. Амжилт. Савэнэ нэца. За. За танилцъя чамаа кин гэдэг вэ? Намуна хитнэст. Өнөөдөр гурван найзтай ямар авьяас билж ирсэн бэ намуна? Ансаг шүлэг. За тэгвэл дуугаар дуулаарай. За тэгвэл дуул. Өвсөн дагуур. Өвсөн дагуур чадаг да. Жижиг болдог да. Жижиг хүн болж мэл да. За баярлалаа. За. Одоо харин анхаа талгараа нэ за. Ямар анхаа гэлээ? Тэгвэл гэр бүлийнхнээгээ танилцуулаарай. Аав ээж нь хин гэдэг вэ? Ээж нь Аав. Тэгвэл одоо гэр бүлийнхэндээ мэдлэгээ төвшүүлээрэй. Аав ээж нь хин. Манай нэг хайртай татлын хүмүүсд нь бүгдээрээ мэдлэгээ хүлээж авсаа. Тэгэлгүй яах вэ? Одоо л яаж намайг гурван талангууд нүдэнд нэрэ за.
Нэг, хоёр, гурав. Манай нэг зүгээр бэлэг гарч ир. А би даа би зүг ирсэн. Тараан! За гараарай. Эндэнэ гэрээ. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа намайг. Баяртай. Баяртай. За сайн нэ за. Сайн. Чамаа тингити. Аюу. Аюу. Аюу чи мишээл найзтай ямар аюу сэтгэлгүй? Дуу шүлэг. За тэгвэл нэ за. Дууга мундаг сайн дуудаад шүлгээ мундаг сайн уншаарай. Ингээд би ч юм амжилт үзээд PC ундагаа бэлдэж чинь. PC ундагаа сэтгэж байгаа дөндөр удаараа за юу. За. За бай. Амжилт. За сайн байна нэ за. Сайн. За танилцъя чамаа хин гэдэг вэ? Аюу гэдэг. Бид настай. Дугаанстай. Өнөөдөр гурван найзтай ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Дуу шүлэг. За тэгвэл дуугаа дуудаарай. Хамтай жагаад ихэдэн өргөж холсыг харан дугтугай хэн хөдөлдөг хүрэн ингэний хөрхөн батха хөдөлөнгүйж тоглоно би сөөг гэхээ настай чацу хөөг гэхээ натас өндөг хүрэн ингэний хөрхөн батха хөдөлөн олж тоглоно би. Одоо энэ шүлгээ уншаарай. Ээжийн сургаал найрсаг хөөрхөн ааштай байв. Найзууд олонтой байдаг гэсэн өөр утгаргүй инээж авбал урт удаан насдаг гэсэн эрдэм ном их сурвал эрхэм баян тэр гэсэн ээж нь надад ингэж загсан эрхэмлэн санаж яваарай гэсэн. Манай нэг зөвсөг таалах уу? Тэгвэл гэр бүлийнх нэгэ танилцуулаач. Аав ээж нь ингэдэг вэ? Манай аав Баатар Сүрэн гэдэг. Манай ээж Оюун Дэлхүүр гэдэг. Манай эгч Ано гэдэг. Манай дүү Анар гэдэг. За тэгвэл одоо гэр бүлийнх нь мэнчилгээ төгшүүлээрэй. Аавтай хайртай, ээжтэй хайртай, эгчтэй хайртай, дүүтэй хайртай. За гэр бүлийнх нь мэнчилгээг нь төлөө авсан баха гэж бодож байна. Хатаар намайг гур таалангууд мэдээ нэрээ заяа. 1 2 3. Манайд зөв бидэг гарч ир. А би та би зүг бүх. Тараа. Ваа. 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 Ваа.